За өдрийн мэнд. Өдрийн мэндэ. За хаанаас хаварж явна? За хотын төв хэсэгт явж байна. Аха. За тэгээд энэ Сэжо хааны хөшөөлтэй төв талбай дээр Сэжо хааны ордын орчмоор явж байна. За. За тэгээд Солонгос улсын төв соёл технологийн дэвшлиг гайхаад явж байна. Аха. Аха, энэ одоо ард байгаа ч одоо Сэжо хаан уу? Энэ Сэжо хааныхын хөшөөний юм байна. За. Тэгээд номтой, эрдэмтэй, адалтай, усаа хөгжүүлсэн юм түүхтэй хаа юм байна. Аха. Хааны тухай дэлгэрэнгүй дараах сайтаас орж үзээрэй. За, тэр одоо юуны бэлэг тэмдэгтэй одоо? За, энд нэг хоёр юу байдаг? Цогоо одоо төрийн хэлдгээр бол цогоо гэдэг дотор нь нөгөө шинжилгээний тэмдэглэгээнүүдийг тэмдэглэсэн юм. Энэ одоо Сэжо хааны одоо хорон борон судалчихсан үеийнхэн сурхаан болов гэмээр юм бичгтэй. Ийм хоо байна. За энэ нэг... Тийш, тийш очиж шүү. Энэ хоногийн хөөр юм шиг байна. Энэ харахаар энэ ингээд хөгөө ахсараа хийж исэн болохгүй хөгийн хөөр болтой юм шиг байна. За энэ бол нөгөө дэлхийн дээр шинжилгээний салбар яадаг бидэгддэг шинжилгээний бидэгддэг юм шинжилгээний бидэгдлийн тэмдэглэгээ. Аха. Тэгээд ингэ малта бүхэлдээ дэлхийдээ хойроо цагирганудтай тэгээд цагир болгоны бүрэндээ Солонгос орн хэлсэн байна. Тэгээд Сэжо хаа өөрөө бодвол энэ одоо орон шинжилгээний талаар судалгаа түүх хийжсэн болтой. Тэгээд энэгээр авдарсан баг тэгээд өгчүүлэх зорилгоор юм хөшөөг энд байршуулсан. Шүгэна. Миний ойлгож байгаагаар дэлгэрэнгүй мэдээллийг дараах сайтаас нь уншлаа. Сайтаар орж үзнэ гэж байна. Сайтаар орж үзнэ. За, цаг агаар ер нь зөгчөн үү Солонгос улсад? Солонгос улс нь болохоор далайн эрэг рүү төрж орсон хай болохоор намд ор чиглэг цаг агаартаа болохоор их зөөлгүй айдуухан юм байна. Бидний хувьд бол хэцүүтэй байна. Тэгээд нийгэмсийн байдал болохоор их стресс үү цаг уурын улаахан болохоор их тайван амгалан амьдрах юм байна. За нэг монголчуудын нэг авууштай нэг зүйл бол ахтын голомжид нэг ширхэгч хогийн сав алга. Хогийн сав олж харсангүй ерөөсөө нэг ширхэгч хог алга. Тэгээд бидний гол сурах зүйл бол их байна байна. Аха. За. Тэгээ таны аялалд одоо амжилт хүсье. За баярлалаа. Аялал сайхан байлаа. Хангалттай баярлалаа. Зүгээрээ. За баяртай. За баяртай.